Саяхан Америкийн кино актимаас 2016 онд Оскарын шагналд нэр дэвшигчдийн жагсаалтыг танилцуулсан бөгөөд ялагчид 2-р сарын 28-нд тодрох юм. Энэ жилийн Оскарын наадамд Линордо Дикапрогийн гол дүрийг нь бүтээсэн The Revenant кинон шилдэг эрэгтэй жүжигчин, шилдэг найруулагч, шилдэг кино гэд нийт 12 төрөлд нэр дэвснээрээ хамгийн олон төрөлд нэр дэвссэн киногоор тодроод байгаа юм. Харин Линордо Дикапрогийн хувьд 6 дахь удаагаа Оскарт нэр дэвшиж байгаа нь энэ юм а. Ингээд гол нэр төрөлд нэр дэвшигчдийн талаарх товч мэдээллийг хүргэе. Шилдэг кино төрөлд том тоглолт, тагнуулчийн гүр, Бруклин, Галзуу Макс, Хилэнт зам, Марсын иргэн, Үхэд боссон ир, Өрөө, Анхаарлын төвцөг. Шилдэг найруулагчийн төрөлд Адам Маккей, том тоглолт, Джордж Миллер, Галзуу Макс, Хилэнт зам, Алехандро Иньярриту, Үхэд боссон ир, Ленни Абрамсон, Өрөө, Том Маккарти, Анхаарлын төвцөг. Шилдэг эмэгтэй жүжигчин төрөлд Кейт Бланшет, Карол, Брай Ларсон, Өрөө, Дженнифер Лауренс, Джой, Шарлот Рамплинг, 45 жил, Саурис Ронан, Бруклин. Шилдэг эрэгтэй жүжигчин төрөлд Брайан Крестон, Трумбо, Мэтт Деймон, Марсын иргэн, Ленардо Ди Капро, Амилсан Чөтгөр, Майкл Фасвендер, Стив Джобс, Эдди Рейдмен, Дан эмэгтэй. Оскарын шагналд нэр дэвшиж байгаа бүтээлүүдийн шилдгийг санал хураалтаар тодруулдаг журамтай. Тэгвэл 1945 оноос эхлэн мөрдөж ирсэн уг дүрмэнд өөрчлөлт орсон байна. Нэг хүн нэг кинонд санал өгөө болж кино бүрийг 1-10 гэсэн оноогоор үнэлнэ. Ингэснээр хамгийн их үнэлгээтэй кино тодруулж болох тухай шагнал гардуулах Академийн захирал Том Ширак ярьж байсан юм а.